Сайн бацгаана та бүхэн миний шинэ чаленж эмчлэг тавтамаар л энэ удаа би ихчтэйгээ бит хоёр ямар ундаанууд ямар жүүснүүд эсвэл ямар уух юм гэдгийг мэдхгүй манай камерман аль хэдийн уух зүйлсийг бэлдсэн байгаа. Тэр уух зүйлсийг бит хоёр яг юу вэ гэдгийг нь амтаар нь таана. Тэгтээ бит хоёр нүдэ аль хэдийн боосон байна. Тэгээд юу гэдгийг угаасаа мэдэх боломжгүй. За тэгээд чаленжаа эхэлцгээе. За бит хоёр одоо нүдэ боохноодоо бэлдсэн. Нүдэ боохоо. За. Окей. За 3 2 1 гэж зэрэг. Өнөртөж өндөж байсан юм тий. Танихсан юм уу? Аа, хөксөн байна. 3 2 1. What the heck? Ямар танил ам. Нэг тэмцтэй юм байна. Паа ингэх байсан юм уу? Гэж орой. Манго. Apple something. Apple. Яа, Apple өндөртөж шүү. Apple juice. Яг ашны бэ. За, нэг таарчулсан. Гэхдээ амар чихртэй юм даа. Йоо. Apple juice drink гэвэ. Уу. За. Гороо, хоёр, нэг. Зүгээр юу? Яг муухан амтныхын цаана нэг жимсний амт байгаа даа. Тэр энэ яг юу гэдгийг нь олж чадахгүй байна. Оранж. Шоо. Коконат даа. Энэ гоё юм аа. Коконат оранж л шүү дээ. Пайнапл даа. Уга пайнапл даа оранж. Коконат. За харчуу. Оо, оранж шүү дээ. Оранж коконат ээ. Чи минь. Ханана. Окей. За 3 2 1 энэ бол. Энэ бас тэний өмөр нь ямар хөөх. Энэ юу вэ л да? Шууд хамлуус юм юм чи. Кола. Нөгөө юу улаан кола бүгдүүлээ. Оригинал кола. Эртэн. Пепси. Сонголт хийлэх юм аа. 80 сая болж шиг. Тийм аа явтад. Яг хүлээсэн дээр юм аа. Энэ улаан кол байна. За энэ амарч чиж магадгүй байна. Пепси юм уу улаан кол. Сүлээ ариун. Зиро. Америк. Оо. Би мэдтэр ахгүй тэгээд өөр явж. Гүт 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 гүт. Энэ яасан? За. 3 2 1. Яг мох. Гадтай. Тэслэг жинжир ариун уу? Жинжир ээл биш. Энэ жинжиртэй юм байна нэр ингэсэн. Peach ginger, mango ginger, watermelon ginger, нэмэгцээ гэж байна шүү. Cola ginger, American cola. Ginger бэ? No. No. Энэ нэг ginger нэр нэг юм байна. Гура э. Cherry. Юу ginger? Аа, амьдрал минь ээ. Yeah. 3 2 1. Ew. Холц юм уу? За ай. Oh my god. This is alcohol холтой. Ginger tonic. Би нэг юм юм батал. Та ууж байгаа бол мэдлэг ч юм бэ. Энэ alcohol холтой байх аваад тах. No, it's alcohol free. Tonic гэж юм уу? Йой. За. Итгэр төгсөн. It's tonic water bath is with the grapefruit. Grapefruit тийм ба. Гэхдээ яг нэг оноо авчий. 2 1. Мани. За, бүх юм дүр юм. 3. Аа, энийг л мэдэн штэ. Мани штэ. Аа, хөөта. Алины фанта. Алины жуус. Алины фанта. Фанта, фанта.
Oh, what is that? 3, 2, 1. Oh, the mango juice can. Mango juice. Mango, no. Pineapple. Ah, that's the same. The last answer is pineapple. Pineapple. Okay. 3, 2. Нэгэн зүйл. За, хүү да. Эгөөс next top model шиг. Охтоо да. Миний төрлийн кола. 3, 2, 1. American кола. Түрүүнээс хойш хүлээлээ. Энэ жинхэнэ zero байна. Хахаа ихтэй байна. Нэрээс zero. Zero. Zero чинь сахар орлуулгачтай зү. Энэ сахар орлуулах шаардлагатай байна. American кола дах уу? Pepsi чинь. That's Pepsi. Pepsi. Энэ тэр тах хэрэгтэй. 2-1. Oh my god. What's that? Carrot juice гэж үздэг юм байна. Carrot mango juice. What? Энэ юу вэ? Нэг нь carrot juice, нэг нь mango juice. God zero. Шо. American. American. American cola баха. American уу? Yes, because okay. Ан хамтлахад юу ч амсч байгаагүй. За энэ нь хариулт юу? Pineapple sprinkling pineapple. Sparkling. Sparkling pineapple. Юу вэ? Strawberry. Wow. Watermelon. А чи бүр. Төрц. Онцрах мэдвэж бол ажиллаа гэж. Өөр юм уншиж байгаа юм шүү дээ. Суган. За strawberry аа. Түгэ. Би бүр юу ч хайхгүй. За, за. Юу яа? Гэт өгчтэй юм байна. Өгчтэй. Маранго өгчтэй нь бас. Бүр хийж бай. За, 3 2 1. Ай, манай хөргчөндөө тийм биш тийм. Марслен. How would I know танай хөргчөндөө тийм юм? Юу орсон болов? Бид нэр ийм юм уусан байна. Манай энийг уусан гэж бодоод өвдөлт уусан байна. За бид хоёр сая 10 гаруй уух юм туршиж ууж үзлээ. Тэгээд цөл рүүгээ үнэхээр үнэмэрлэх амтлах чадвар үнэхээр байхгүй болт юм байна. Тэгээд оноо тэнцээд бидний уух юм ч дууссан. Тийм болохоор дараа дахиж чаленж хий. Тэрүүгээр хэн ялгч вэ, хэн хажигдсан бэ гэдгийг тодруулна. За тэгээ манай энэ бичлэг мэдээж таалагдсан бол энэ бичлэгнээ лайк, тэгээ дараа дараагийн бичлэгтэр ямар бичлэг үзмээр байгаагаа коммент хийгдүүлдэгээрээ тэгээ дараагийн бичлэг хүртэл баяртай.